ارخي يا اخوال سامت هنو هابا كل دين وطرين كيف قلت أشتين بايك الشمال كنا أشتا كيف ميني بي أولان أشتا خط تور جسسن أختي أغو بيرن بارا ميسن زو يرون بورو عد أحكو كبار دا خويت لسن رج أجل سنين ملتين بيزن جسسا يرون بورو عس خويل مبا عمي بو خوير مدرم ريحتش ملتين لحتش إكسير خوير مدرم ريحتش جسا جو خوير مدرم عم كير سناش تاقصر كامرتا أشتا خطيك تون كابر ويبورتن تون كابر هيتش كسر كتير ومس أولفادا 2008 онд ажил мэргэжлийн дүрэм тогтсны үйл бүрт хурлаа нэг чиглэлээр гүн амжилттай байсан ба нөөцлөөр авсан. Тэгээд өнгөрсөн хугацаанд би тогтвортой найдвартай үйл ажиллагаа явуулж байсан. Харьцагчтайгаа өөрийгөө өргөтгөн нийт 2 цаг гаргах нэг төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээ гэрээ тогтсон. Чанарын өндөр түвшинд хийж бүрдсэн байна. Одоогөр манай компани нийт 10 хоёр ажилтнаар 10 5 суурь машинтайгаа Засгийн газраас олгож буй конкретэй зээлүүд болон босруулалтын тусламж хөрөнгө оруулалтууд нэг шаардлагатай байна. Цаашид үр дүнгийн өргөтгөн өөрсдийн гэсэн ардын байртай болж 40-50% байнгын ардын байраар хамгийн наслахыг зорж байна. Бид зах зээлийн эрх хэрэгцээнд тулгуурлан дээш нэг төслийг боловсруулад байгаа бөгөөд уг төслийг хэрэгжүүлснээр нийгмийн анхаарал халамж шаардлагатай зорж бүгдийн эрхтээс Өдөрдөөр сургалтанд хамруулсан үндсэн ажилтнаар авч байнгын хэлний байрыг хадгалсан баялагын хуваарлтыг тэрч болгох төр төсгийн бодлогыг хэрэгжүүлэхэд нийгмийн хариуцлагаа ухамсарлан идэвх төтгөлтэй санаачлагтай ажиллах нь энэ цаг үед нэн чухал болоод байна. Өдөрдөөрчдөд татварын дарамт их байна. Нэгдсэн үндэсний албан татварын босгыг өндөрлөх нь зайлшгүй хийх ёстой болох болсон байна. Доор тал нь 100-аас 200 сая төгрөгийн жилийн олгохтой ажил хүн нэгжүүд нөө төлөвч байгаа байна. Ингэхгүй бол нэмэн үртгийг үйлдвэрлэн байнгын албаны байрыг хадгалах нь жилийн тунд үйлдвэрлэлтэд том дарамт болж байна. Үйлдвэрлэлийн өргөтгөх зайлшгүй шаардлага бодит амьдралтай уран гарч байна. Бид дэлхийн хэмжээний чанар стандартын шаардлага хансан бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд сүүлийн үеийн томд төхөөрөмж хэрэгтэй байна. Бидний жижиг үйлдвэрээс Дунд үйлдвэр болохыг өсрөнгөө хөгжлийн гараан дээр ирсэн их орон, төр засаг, нийгэм мал шаардаж байна. Нийслэлийн засаг даргаас үүрэг болгосон болгосны дагуу багангийн сургалтын цүнхний гэрд ойлгогчтой болгох ажлын хүрээ, очир унгаа баг бус санхүүгийн байгууллагын манай хандан гэрд ойлгогчтой цүнхний уудыг хийлгэн нийслэлийн 4-5 сургуулийн нэгдүгээр ангийн сургалтад үн төлбөргүй тараан нийгмийн хариуцлагаа ухамсарлан хэрэгжүүлсэн бодтой буянтай ажил боллоо. Бид цаашид энэ чиглэлээр нийгмийн хариуцлагаа хэрэгжүүлэх сонирхолтой аж ахуйн нэгдлүүдтэй хамтран ажиллах бэлэн байна. Сургуулийн төрлийн жижиг компаниудыг дэмжлэхтэй гадаад улс орнуудын жишгээр бод учрах компаниудыг